сэтгэл гаргаад зэрсэн амжилттай маш баярлалаа. Дандаа шинэ жилээр маш их өндөр ачаалттай явж ирсэн. Таажсан. Очсон газар болгонд чи байж ирсэн. Таажсан. Ашиг болоод ажгүй юу? Яах. Хэлэхгүй юу? Юу яах вэ? Хэлбэж өгөхгүй гэж байна шүү дээ. Ямар байноос. Энэ жил бас сайхан байлаа. Босод нэг уран бүтээлч нэг сайн яваа юм шиг. За мэдгүй тэгээд бусдыг хаддаг. Хоёулаа сайн явсан. Би таажсан би муу явсан шүү. За тэгээд сайн явсан бодоод гоё хаашаа батаа яваалаа хаашаа явж Бали. Сэнгэ өгдөг. За өрөөндөө. Тэгээд зураг мөр хийж авсан шүү дээ. Тэвчрүүд яхаа. Гэхдээ энэ тахилч энэ нарийн ингэ сүлжээ тасарч байгаа байхгүй. Яагаад? Энэ тусаж юм уу? Wi-Fi. Wi-Fi тасдаг. Термо. Wi-Fi таг. Тэр чаав юу? Маа Wi-Fi ийм. Авса. Хоосон. За сабцхан уу. За өнөөдөр 20 цагаас дуучин дэлгэр мөрөнтэйгөө дуучин амархүүтэйгээ тэгээд одоо энэ эхнэрээ хоёр хүүхэдтэй алдсан залуутай одоо өнгөд өчтөө ингээд лайв хийж байна. За тэгээд одоо энэ бас эр хүндээ хайртай. Одоо тэгээд бас дүүгээ ингээд дэмжиж ингээд ирсэн байна. Үгүй тэгэхээр хүмүүс дэлдэлж шүү дээ. Тэгвэл чи юу чи зээ үү чиний би таних юугаар фэйсбүүкээр яваад байгаа юм уу? Тийм фэйсбүүкээр. За ингээд дэлгэр мөрөн дуучин дэлгэр мөрөн маань ирсэн байна. За дуучин амархүү дүү маань ирсэн байна. За ингээд за ингэ харагдчих. За бид 202 хүн үзэж байгаа. Оо баярлалаа ямар болов бэ? За энэ үзэж байгаа 202 хүмүүс цаашаа нэг сайхан шеэр хийчихье. Таны комент нь ч харагдахгүй. за манайхан 150 эд хүн бас цааш нэг шеэрлчихье. Тэ. Бишөө. За өрөөндөө. Оо. За би комент эндээс уншаад байна. Одоо дүндээ юм биш. Тийм байж шүү. Одоо харагдчих шүү дээ. За сайн мэцгөө бүгдээрэнд нь энэ үчиний хүргэе. За өрөөмэн. Ингээ амархуу битээр та бүхэндээ он сонирхолтой нэгэн лайв хийлгэж байна. Анхудаа хоёул хамтлаа гэж байна шүү дээ. Анхудаа бүр айгүй гоё лайв хийж байна. За ерөөдөө лайв бол ингэж хэлэх гэж бодож байна. Хүмүүсээ сайхан сэтгэлтэй хүмүүсээ бүгдээрээ та бүхэн бүгдээр мэдж байгаа шинэ оны болсон дээр одоо Монголын ард түмний зүрх зүсэн одоо сэтгэлтэй аимшиг гэдэг одоо оруулсан ямар аимшигтай гэж хэрэг бодлоо. Залуу хүмүүсийг гүйлгэн амьдралыг одоо тэр чигээр нь одоо өгүүлсэн аимшигтай нэг сэтгэлтэй хүний бүр ярихад үргэлж чигташаач нүд хосмор тийм аимшигтай хэр явдал болсон. Тэгээ энэ тэр явдлын талаар бол одоо яг энэ Сингапур улсад ахын явж байгаа яг энэ хавыг сонссон би орон дотор чадахгүй үнэхээр нэг шокнд маш их ойлсон. Тэгээд өнөөдөр ингэж боссон чинь нэг гоё тийм нэг хүнлэг хүн чанартай нэг сайхан ирэх хүн гал болох гэсэн. Энэ За энэ одоо манай дүүгээ өмгөөлөгч нэг юм 10 жилийн найз нь тий. 10 жилийн. Тий. Бас гадаад ингээд давхар явах юм бол болохгүй юм. Тийм үү? Энэ явах хэрэгтэй байхгүй тий. Энэ ч бүх хүмүүс болох хэрэгтэй байхгүй. Чам дээр зөвлөх юм уу? Тий. Одоо өөр төр чинь бол их олон хүн байна уу? 265. Их олон хүн биш. За яг юм лээ. Дараалтаа тийх юм уу? Тий. Тэгэхээр дэг яг юм. Тэгээ би юу ячи? Би чамраа харуулаад авчи. Манай
одоо хүмүүс үзээд ярьчих мөн үү? Тий. Эхлээд нэг камер руу хандаж яраад дараа нь Тэгээ тэрэн дээр юм байна. Тэгэхээр яг хоёр лайв хийхээр ингээд хүмүүс Тийм ээ давхцаад ах юм байна. тий. Яг зөв. Толгоос амар ажиллаж шүү. Яасан гэж тэр нөгөө нэг аимшигтай хэрэг Facebook-ийн явуулсан. найзуудад Аимшигтай хэрэг явуулаас нөгөө ам үлдэж чадсан нөгөө хөөргө охин байгаа штэ. Тэр хөөргө охин маань ингээд аавда хүнтэй сайхан эмчнэртлээ бол үнэхээр ингэж баярлаж талархлаа одоо илэрхийлж байна. Хүмүүс бүгдээрээ Монголын улсынхаа эмчнэрт бүгдээрээ баяр хүргэж бүгдээрээ зүрх тарья. Бүгдээрээ зүрх тарья. За тэгээ энэ хүү лайвыг үзэж байгаа хүмүүс бүгдээр нэг шеэр хийчих. Энийг их олуулаа үзэж, олуулаа бүгдээрээ нэгжиж энэ одоо үйл хэрэг болох гэдэг байгаа байхгүй. Тэгээд дахин одоо амаргуудад баярлалаа. Хэсэг хугацааны дараа чиний үзэл бодлыг ханга сонсоод явъя. Тэгээд өнөөдөр энэ гоё лайвыг эхлүүлж энэ үзэл бодлыг нэгтгэж байгаа энэ гал бодлох гэдэг одоо хэмэрлэг залуудаа бүгдээрээ уулзцаая. За сайн уу. сайхан зассан шагаа шиг энэ сайхан иргэн байдаг юм байна. Амрын мэдээж үзүүлж. За. За, хагад мэдээж үзүүлэхтараа сандлаач. За, сайхан үйлчиж гин үү? Сайхан үйлчиж гин үү? За, сайхан. Жомнашаа. За, ойрын үед энэ манай сошиал ертөнцийн инфлюенсеруудыг одоо бутан нэргсэн нэгэн хүн гарч ирсэн нь бол одоо энэ гал бодлох гэдэг хүн байх юм. Одоо би бол одоо бас нэг олонний танил идэж бас нэг олон дагагчтай идэж бас тэр болгон бас нэг чам шиг ингэж мундаг лайв одоо хийдэггүй хүн л дээ. Гэтэл яасан бэ гэхээр энэ хүний сайхан сэтгэл энэ өр нэмгэн энэ хүнлэг чанар нь ямар гоё юм бэ? Таван одоо хүүхдийг орон нэртэй болгосон байх юм. За тэгээд чамд итгэсэн тэр сайхан залуучуудын одоо өв боломжлоо тээж байгаа гараас гарч байгаа зүйлүүдийг түгээн дэлгэрүүлэл гутлаа анзартал явсан байх юм дээ. Энэ бүхнийг би хардаг болсон гэхээр хараа. Чи үнэхээр бидний бут нэр гэж олж ирж байгаа байхгүй. За баярлалаа. Ингэж явж байгаа цаашаа нэр дэвшээ шившээс. Тийм байх та. За нэг за ингээд өнөөдөр энэ хөл лайвыг үзэж байгаа бүх хүмүүстэй сайхан өөрийгөө одоо энэ чинь дандаа нөгөө миний фэйсбүүкийн дагалдагч найз нар байгаа шүү дээ 250 мянган байгаа. Зарим нэг чам мэдгүй ч магадгүй те өөрийгөө сайхан танилцуулаад өнөөдөр яг ямар үйл хэргийг бүтээх гэж байгаа талаар сайхан ярилцъя. За тэгээд одоо дэлгэр мөрөн одоо найзынхаа тийм ээ фэйсбүүкийн найзуудад бүгдэнд нь сайхан үйлчж гин үү? Өдөрөө сайн байцгаана уу? За наа одоо гал бодох гэдэг. Тэгээ одоо олон ярьж байна дөө 14 онд аавгаа алдаад тэгээд ингээ буян аавгаанаас ингээ буян хийж эхэлсэн. Тэгээд ерөөсөө одоо найс нь 9 жил явж байна. За тэгээд одоо сая 11 сард 12 сард одоо 5 бүтэн хүүхдийг одоо ингээд сар явсны хүчинд байртай боллоо. стандарт. За тэгээ нодлон болохоор нодлон уржлан болохоор 8 хүүхдийг одоо нүдний хаалганд оруулаад бүгдийг нь харахаараатай боллоо. Ой, ястамд. Дандаа одоо хөдөө орон нутгийн хүүхдүүд тэгээд одоо аав ээж нь боломжгүй. Тэгээ одоо нэг 3 сарын дараа хараа алдахаар байсан ч юм уу те. Жилийн дараа хараа алдахаар байсан тийм хүүхдүүдийг авцраад энэ бас одоо Оюнбат гэдэг нэг 95% харааны бэрхшээлтэй залуу байгаа. Тэр залуутайгаа нийлээд одоо ийм үйл ажиллагаа зохион байгуулсан. Бас ард түмтэйгээ нийлээд тодорхой хэмжээний 5-10 цаас одоо би дангаараа бол одоо амьдралтай хүн шүү дээ. Дангаараа бол одоо ингэ явахд хэцүү. Та 4 хүүхэдтэй. Тэгэл одоо ард түмтэйгээ нийлж жагаад 8 хүүхдийг харах хараатай боллоо. Яста бондор. Тэгээд 5 хүүхдийг одоо аргоронтой боллоо. Одоо ард түмнийхээ буйнд л одоо та бүхнийхээ одоо итгэл сэтгэл тийм ээ. Та бүхнийхээ энэ олонний хүч олонгууд болоо. Өө яг үнэ. Та бүхнийхээ одоо буйнаар одоо тэр хүүхдүүд одоо халуун дулаан энэ эдгээр ишиг хүүтэнд халуун дулаан одоо байранда амьдраад ингээ сайн жаргалтай байж байна. Яста бондор. За манайхан бүгд энэ гоё буянтай ачтай буянтай сайхан шилийн ир энэ цагийн одоо шилийн ирийг бол тухайн үеийн одоо адуу малны улгаач одоо шилийн сайн ирийг бол шилийн сайн гэдэг байсан бол
Энэ цаг үеийн одоо энэ ард олон тусалж байгаа энэ өөр нэмгэн сайхан сэтгэлтэй энэ ирчүүдийг бид нар энэ цаг үеийн шилийн сайн гэж хэлээ. За би ингэж бодож байна. За тэгэд өнөөдөр чи яг энэ ард олондоо болон дээр одоо миний фейсбુક дагагч найз 250 мянган хүн байж байгаа. Энэ олон хүмүүсийг одоо юунд уриалах гэж байна. За ойлоо ингэж ерөнхийдөө бол шууд ярианыхаа сэдвээр ороод явчих тий. За сая бас ингэж сайн штэ хэрэг боллоо тийм ээ. Тэгээ одоо үнэхээр одоо ямар ч одоо монгол хүн зүрхцмөр монголч байдгаа ер нь л тэгэл зүрхцмөр аимшигтэй хэрэг болсон. Тэгээд одоо тэсэлгүй одоо дүүдээр очиод одоо эхнэрээ хоёр хүүхдтэйгээ одоо алдлаа штэ. Амар. Монгол улс даяар одоо мэдлээ тэрийг. Амар. Тэгээ одоо дүүдээр очиод бас дүүч бас шокноос гараагүйсэн. Баах юм ярьсан. Би тэсэлгүй дайваа ингээ унтраад хаасан л та. Би ч тэгээд бас уулаа. Тэгээд лайв хаасны дараа би тэр хоол идсэн байхгүй. Хаа би 48 цаг унтаагүй. Эвээ. Нөгөө хоол авахгүй нэг гэхэлэр нөгөө чи би өглөө хоосон гарцсан. Хоёроо цуг хоол идэгээд одоо тэр доошоо орж хоол доор хотод өгдөг юм. Тэгээд хоёулаа ороод нэг 5 хоол авсан дүү маань нэг ая хоол идчихээ. Гэхдээ тэр лайв хаасны дараа хоёр охиныхоо бичлэгийг үзээд үнгээр хөөсөн. Тэгээ би гарч явж байгаад одоо энэ залуу бас тусалчихсан. Найз нь одоо сар гарна ингээд ард түнээс хандуугаад би ч сүүлд ад боллоо шүү дээ. Чиний хандив чи яасуудаа явдیں۔ Чи хандвараа ингээд өөрийгөө зогоод чинь ч гэдэг юм уу. Ям за яг хөө өчигдөр бол сайн муугасаа их шүү дээ. Тэгээд ямар ч байсан одоо цайхан сэтгэл хүн та одоо энэ талаар ийм юм битээ бодоор. Яг гэвэл одоо ард бол сайхан сэтгэлд ард олон ч ардч нь байна. За уран бүтээлчид бид нар ардч нь байна. Хамгийн гол нь чиний бас зорьсон энэ үйл хэрэг чинь бид нар дэмжиж энэ бол болох зүйл. Санагдаад байгаа учраас ингээд дэмжиж өнөөдөр энэ лайв ингээд сайхан сэтгэл гаргах бүдээр хийж байгаа байхгүй. Тэгэхээр одоо яг яах гэж байгаа. За энэ талаар ярив. Яагаад өнөөдөр энэ зүмөр цугларсан бэ лээ? За одоо дүүгээл дэмжихээр ирсэн байна. Хэдүүлээ бүгдөө ярилцаа тийм ээ. Одоо энэ дүү бол одоо тэр аимшигтай газар амьдарч чадахгүй шүү дээ. Одоо ямар ч хүн амьдарч чадахгүй. Ойлгомжтой шүү дээ. Би ч чадахгүй, чи ч чадахгүй. Тэгэхээр одоо яг би дүүгээс тэр лайвс өдөр дүүгээс салж явж байгаа би нэг ирээл хийгээд оруулчихгүй юу? За би одоо ингээд 5 хүүхдийн байртай болгосон. Одоо дахиад ингээд би мөнгө гооход хэцүү ард түмнээсээ тий. За боломжтой энэ залууд ингээд туслаад би бансыгаа дуурайг тавиад ингээд бичлэг хийгээд оруулсан чинь 40 гаруй сая төгрөг цугларсан байна. Тий. Тэгээд одоо та бүхнийг бас ингээд нэг дэм өгөөч. Энэ залуу одоо 90 хүн 90 үндэ хайртай. Өхөр зовлон гэдэг чинь хэцүү. Тийм ээ, өвчин зовлон гэдэг хэцүү. Тэгэхээр одоо тэр газар амьдарч чадахгүй юм чинь одоо энэ залууг сэдвүүлээ дэмжиж ингээд нэг өрөөч гисэн байртай болох чигээл ингээд явж байгаа. Том тий. Ямар гоё юм бэ. Баярлалаа галаа. Ер нь бол одоо зорилгон тэр. Баярлалаа. Ямар гоё юм бэ. Хүмүүсээ гоё. Ийм сайхан сэтгэлийн одоо очгийг өнөөдөр бүгдээ ингээд ойлгож сонсож байгаа учраас бүгдээрээ цаашаа шеэр хийгээд их олон хүмүүст одоо энэ лайвыг хүргээд бүгдээрээ давалгаалаад энэ сайхан сэтгэлтэй хүн бүгдээрээ гоё зүрх дараад урам хайрлаад ингээд явъя. 40 гаруй сая төгрөг цугласан байдаг да. Бас нэг хэдийн хэр хугацаанд цуглаж байгаас шалтгаалаад бас нэг хүмүүс бас янз бүрээр л ойлгох шиг байгаа юм байна тийм үү? За нэг ийм болсон. За би дүүтэй лайв хийчихэд дүүгээс асуусан. Ах нь чиний дансыг тавьчаа. Тэ? Ах нь өөрийнхөө дансыг тавихгүй. Чиний дансыг тавьчих. Чи хоёр охиныхоо төлөө цаашаа ингээд зориод амьдрах хэрэгтэй ахын үлсэн чинь цагдаагаас хоригдсон байгаа. Тий. Ямар нэгэн данс манс тавьж болохгүй. Тэгэн гут нь би зөрөөд өө ах би өөрийнхөө фейсбુક дээр тий өөрийнхөө энэ орон зайд чиний дансыг тавьчаа. Хэрвээ цагдаагаас ямар нэгэн асуудал гарах юм бол надад хэлчих. Би очиж уулзъя. Яагаад энэ ийм аимшигтэй хэрэг болчиход байхад би нэгэ дэмжиж болдгүй юм гэдэг талаас нь би бүгд ойлгуулад өөрөө дор мэдээ тэр дансыг тавьчихсан.
Уула. Тэгээд одоо ингээд өөр ямар ч хандив тусламж гуугаагүй тий. Одоо тэр өмгөөлөгчдийн сууж байна. Өөр ямар ч тусламж гуугаагүй, хандив аян зарлаагүй. Зөвхөн одоо найзынх нь одоо үздэг хүмүүс тийм инэрэнгүй сайхан миний одоо фэйсбુક багш нар ингээд байж байна. 40 гаруй сая дүүрээс уларсан. Тэгээд одоо энэ дээр бас нэг жоохон дим өгөөд тийм ээ. Нэг ус ингээд нэг өрөө байртай ч юм уу хэдүүлээ болгочихё гэж уриалдаг. Ямар гоё. За иргэн хүндэт Монгол улсын иргэдээ сайхан сэтгэл ард түмэн үзээ. Одоо гал удрын санаачлан эхлүүлж байгаа энэ хөө сайхан хандивын аян бүгдээрээ нэгдэж одоо 1000 гэлтгөө 100000 гэлтгөө бүгдээрээ давалгаалахад өнөөдрийн энэ одоо аимшигт хэрэгт одоо өртөж гэр бүлээрээ хохирсон энэ одоо төсвөр төвчөртэй залуугийн хөөхөн хоёр охин өнөөдөр ирүүл болоод тэнхэрж ядаж байгаа энэ сайхан охин, хөөхөн охин бидний одоо охин үрээс ялгаа юу ах вэ? Энэ хөөхөн охины одоо амьдрах орон тэр сэтгэл санаа тий энэ бүхний бүгдээрээ дэмжиж буйныхаа гарыг одоо сунгацгаая гэж уриалж байна сайхан сэтгэлтэй монголчуудаа. За тэгээд өнөөдрийн одоо энэ аимшигтай энэ үйл хэрэг одоо хуулийн хүрээнд хэрхэн явагдаж байгаа талаар одоо гэр бүл хохирогчдын одоо өмгөөлж байгаа өмгөөлөгчдөө бүгдээрээ уулзъя тийм үү. За тэгээ баярлалаа галуу төрхөж чиний энэ сайхан үйл хэрэг үнэхээр энэ олон түмний хайр үйлдвэрлэлийг хүлээж одоо цаашаа мөн ч их гоё явна да. За баярлалаа. За. За амархан байна уу? За. За сайхан үлдэж гин үү? Энэ өдрийн энэ үчгийн амар мэндийг мэдчилээ. За. Юуны төрөнд одоо энэ өмгөөлөгч хүний одоо бас автар гавьяа махтан дуулъя. Өнөөдөр яг ийм хүн хэцүү цаг. Ер нь бол хүн бас алдаж авч явдаг. Тэгээ энэ бүхэн хүний зүрх сэтгэлийн одоо энэ уйтгар гоёд энэ бүхэнд бол одоо өмгөөллийг одоо хуулийн хүрээнд хийж яваа хүн бол хамгийн их одоо өмгөх төвшин болдог. Юуны төрөнд одоо энэ хохирчийн талын гэр бүл одоо өмгөөл хийхээр одоо шалгуулсан танд одоо баярлалаа гэж байгаа бас илэрхийл. За ерөнхийдөө бол одоо ингээд хоёлоо өөрсдийн хуулийн хүрээнд те яри. Тэгэхээр энэ тэр явдлын хамгийн асуусан. Би бол содоо ингэ 10 жилийн ангийн Амар гоё за 10 жилээс хамт байгаа. Яг 10 жил цогтгсон. За тэгээд ийм асуудал болсон тэр үед манай анги хамгийн их зүйлуулаад. За тэгээд ингээд хочиж уулзахдаа за ямар ч байсан хаа гэсэн. Ямар ч зүйл туслаа. Тэгээд өндөр бүрүүд туслаа гэсэн. Тэгээд тавтаа ингэж байгаа. За тэгээд мөрдөн шалгах ажиллагааны хүрээнд бол ер нь бол яг л хуулийн хүрээнд за манай аль багш нар маань тийм хэл тавих прокурор энэ хүмүүс маань үсэх ажиллагаа гэдэг шалгах ажиллагааг хуулийн хүрээнд явж байгаа. Тэгээд одоо бидний зүгээс одоо яг өнөөдөр бас нэг хэдэн одоо бүгдүүдтэй холбоотой хэлсэн байгаа. Хоёр бүгдүүдтэй холбоотой асуудлаар содор өгдөг бас хийдэг ажиллагааг хөөцөлдөж байгаа. За тэгээ сая цог явж байгаа бас цог хөөрлөө. баярлалаа. Тиймэрхүү байна. За ер нь бол хохирчийн талын одоо аргист одоо зарим хүмүүс одоо ингээд буруу ташаа мэдээллийг одоо өгч сэтгэл санаанд нөлөөлж байгаа асуудал гарч байгаа юм билээ шүү дээ. Энэ бүхнийг одоо ерөнхийдөө хууль зүйн зүгээс тийм ээ хуулийн хүрээнд та гард иргэдээ одоо тэр буруу ташаа ойлголттой байгаа хүмүүст хандаж юу хэлэх вэ? Гэхдээ ер нь бол одоо сайн жоохон чанга яриараа гэж шүү. Чанга яриараа. за одоо ийм ярьж үзээг Зүгээр санаа зовж яг надтай ярьж байгаа юм шиг байна. Яг сайн хажуугаар саар гихчээр бас нэг юмнууд олон дайралтууд ч гэх юм уу одоо тийм хүмүүс бас харуулах юмнууд бол хэсэг явлаа. Ташаа мэдээллүүд тийм. Тэгвэл одоо энэ асуудлууд дээр би бас тэр зөв зүйн юм дээр бас нэг тодорхой тайлбарыг өмгөөлөгчийг бол өгсөн. Ямар нэг юм хүн бол одоо эрүүгийн гэмт хэрэг үйлдээгүй тий одоо нэг гэрүүлийн цэцэн маргаан одоо зөрчлийн хэрэг шүү дээ. Зөрчлийн хууль гэж байна. Энэ зөрчлийн хуульд заасан
ийм нэг гэрлийн маргааны аль 2021 онд 3-4 жилийн өмнө гэрлийн бол маргаан болсон байлээ. Тэр нь өөрөө ямар нэгэн чиглэлийн шинжтэй, эрүүгийн шинжтэй зэвсэг хэрэгэлсэн ч үгүй юм те. Тийм үйлдэл хэрэгэлсэн байхгүй. Одоо энэ Монгол улсад чинь ер нь зөрчлийн арга хэмжээ авахлаагүй хүн гэж ер нь ховордоо. Үнэн шүү дээ. Тий. Тийм л асуудал. Тэрний нэг нь яг өөдөөс чараа сууж байна. Үнэн шүү. Одоо үнэхээр чүтэй бол өмөр дуган шүү дээ. Тий шүү дээ. Зоотож явж байгаад машин барьж явж байгаа зөрчлийн арга хэмжээ авахдаг хүн байна. Хаяа нэг олон нийтийн газар тий. Өнөөдөр бухимдсан төрийн албан одоо төрийн албаар үйлчлүүлж явах үедээ бухимдж явж байгаад одоо танхаарах үйлдэл гаргалаа гэж зөрчлийн арга хэмжээ авахдаг хүн байна. За нэг гэр бүлийн маргаан үүсээд гэртээ нэг чанга дуу гаргацсан чинь хажуу байлын дуудлага өгөөд энэ бас зөрчлийн арга хэмжээ авахдаг хүн байна. Асуудал болсон болохоос биш одоо яг энэ хүмүүсийн ойлгоод байгаа шиг байнга тэр хүчирхийлэл гэж юугийн хариуцлага бүлийхээр тийм үйлдэлийг бол гаргаагүй гэдэг нь бол болсон гэдэг. Хоёрдугаар бол яг миний түрүү хэлсэн Содогийн 10 жилийн үеийн ялангуяа төвдөл би Содогийн нүүр батны энэ лайвыг үзэж байгаа манай хинтимэтгийн хүмүүс одоо манай хүмүүс Содогийг танин манай ангийн хүүхдүүд байгаа ямар хүүхдүүд одоо архитаар суудаг юм уу, тамхи хэрэглэдэг юм уу, тэгээд үйл хөдлөх нь хийгээ яваад байдаг юм уу, тийм хүн бол биш гэдгийг сайн мэдж байгаа. Өөрийнх мундаг төсвөр төвчөртэй ирэх юм байгаа маа тий. Мундаг бид тэр хэр аргийн хүн бол ингээд сайхан ямсгал авч байгаад ингээд бас нэг тэр ардлыг хүмүүс өөрчлөхгүйгээл тэр шүдэ зуугаал ингээд дүрэж байгаа цаашаа хараад одоо нэг юм ажиллагдсан надад. Яг сэтгэл зүйч өөрөө хэлж байлээ тий. Зүгээр гайгаад байгаа гэдэг чинь энэ хүн одоо зүгээр байх юм гэсэн шүү. Шокнд орчихсон. Нэг. Хоёрдугаар би яг хажууд нь яваад байгааг нь анзаархад танихгүй хүмүүсийн зүгээр айлгал ингэж шиг би бас хянаад тий. Айлгал хүмүүс бас нэг ингэж төсвөр хатуучилсан. Гэтэл яг ангийн хүүхдүүд нэрэл бид нар чинь ингэж уулзаад бол хүмүүс бас явж дийлэхгүй л. Одоо 2-3 удаа татаж унсан шүү дээ. Содог юу чинь. Асуудал зөндөө байна. Тэр бол нэг яг л таны саний хэлдэг төсвөр хатуучилтай байгаа. Ингээд даад уужаад би ч найз харагчлаа. тэгж байгаа юм шиг харагдаж байгаа боловч цаана ямар сэтгэлийн амар хүнд дарамттай байгаа вэ гэдгийг одоо энэ фэйсбүүкийг үзэж байгаа олон мянган одоо дагагч болоод найз нөхөд минь ээ бүгдээрээ бас сайхнаар зөвөр тунгааж одоо элдв бусын одоо дайралтуудыг хийгээргүй энэ хүний одоо амьдралд энэ одоо нэг л хувь заяанд юу тохиолдож байгаа гэдгийг бас бодож үзэж үгээ бас бодож цэгнэж бас цөмөрөө бас дүгнэх хэрэгтэй юм байна. Хоёрынхоо төлөөл амьдрий гэж гээл ам ардам хэлж байна тий. За одоо охины хувьд одоо эмнэлгээс одоо эмчлүүлээд одоо байж байгаа охины одоо биеийн эрүүл мэндийн байдал за ерөнхийдөө бол тэр охины одоо биед ямар халдлага одоо учрав тий. Яг одоо миний хувьд бол яг нэг эмчлэг жимч юм биш болохоор бас яг ямар ер нь бол биеийн байдал ямар ойлг байх те тэр жоох үед дөрвөн настай үед ч одоо ялах уу тийм хийхгүй шүү дээ та бид яхаас жоох юм болоо энэ бол мэдээж гэмтлийн зэрэг юмнууд нь гараад хүмүүс зэлтэж тахгүй явсан байгаа тийм үүнийхээ даваастай санааны април зэрэг энэ бүх ажиллагаанууд бол хөлийг хийгдээд явж байгаа. Одоо сүүлд сонсоход бас харцангуй биеийн байдлыг дэгдүүлэх тал дээр өмчнөр маань бас өндөр ажилласан байх гэж одоо чанда лондог нэг тийм мэдээлэлтэй. За баярлалаа ангийнхаа хүүхдийг те ямар гоё бас хүн чанартай ямар хүн бэ хүүхдүүхийг мэддэг 10 жилийн одоо хүүхдээсээ дурсгал хүүхийг мэддэг одоо өмгөөлөгч болсон найз нь өөрөө сэтгэл зүйтэй гаргаа хүн төрөөр өмгөөлөхөд ингээд явж байгаа чинь сэтгэлээс баярлалаа. Зарим нэгэн бас өмгөөлөгч нар бас гарч ирсэн байдаг юм байна. Надаас гадна ер нь бас өмгөөлөгч нар ер нь хуулийн багийнхан ажиллаж байгаа. Бас тэгээд зөвхөн энэ хэргийн хүрээнд бас энэ судалгааны төвшөнд бас ажиллагаа хийсэн байгаа гэж надад бас хэлж ирсэн. Судалгааны төвшин гэхээр одоо яах вэ? Яг юу хэлэх вэ? За нэгдүгээр хоёрдугаар тэд нар бас өмгөөлөгч хүн болгон бол одоо өөр шигтэн тань шиг одоо ийм сайн сэтгэлтэй байхгүй. Бид нар бас нэг өөрсдийн тариф гэж байдаг. Тэр хүмүүсийн тал дээр тэр хүмүүс хэрхэн оролцож гин өөр шиг чинь хандаж гин үү эсвэл ямар байдал гаргаж байна. Энийг бас судалж сонсож үзөө. Миний бодлоор тэр талаар мэдээлэл байгаа. Гэхдээ сүүлийн байдлаар бол эцсэн байдлаар бол ямар ч зам болгоомаа өмгөөлөгч тэр үгүй бас
нийсэн өнгөлөгчнөр маань өндөр бүргүүн өнгөлөлийн зөвлөгөөгөө үзүүлнэ гэж явуулсан. Гэрээр баталгаажуулсан л гэсэн мэдээлэл сүүлд авсан. За Өөр бас байх тэмдэг л болоо байна. өнгөлчний судалгаа гэдэг нь Тэгээ яг одоо нөгөө энэ хэрэгэл чинь ярьж байгаа шүү дээ. Яг шүүх шинжилгээний дүгнэлтийг бол би сонсоогүй л байна л да. Танилцаагүй байна л да. Тухайн хэрэг хийсэн холбогдогч маань өөрөө бас нэг сэтгцийн өвчтэй гэдэг нэг асуудал яригдаад байгаа шүү дээ. Тэгвэл одоо нөгөө нийгэмд одоо энэ асуудлыг яриад байгаа шүү дээ. Сэтгцийн өвчтэй хүмүүсийн энэ хийж байгаа үйлдэлээр одоо бид нэр ямар арга хэмжээ авах хэрэгтэй вэ? Манай хууль өнөөдөр энэ хүрээнд те хуулийн хийдэл байна. Хууль маань өөрөө яг энэ зүйлийг бүрэн зохицуулж чадчихэв үү гэдэг дээр бас судалгааны баг ажиллаж байгаа гэдэг гэсэн гэлтэй байна гэсэн. Энэ одоо зохицуултыг илүү сайжруулах гэсэн шүү дээ. Тийм энэ талаар одоо судалгааны ажил хийгээд өөр одоо хуулиас нэмэлт гаргах төсөл гаргах бас ажиллаж байгаа гэсэн. Мэдээлэл авсан ба. За баярлалаа. Ажил үйлдвэрүүд нь одоо хууль өнгөлийн чиглэлийн тал дээр өндөр амжилт өгсөн ерөө нийгмийг эрүүлжүүлж энэ аймаг зочролт авсан Монголынхаа ард иргэдийг эрүүлжүүлэх үйлс чинь өндөр амжилтыг өгсөн ерөө өнгөлөгчдийн хуулийг сайн биелүүлээрэ энэ олон хүмүүсийн чангалан зүрхийг эдгэж өгөхийг хүсье. Баярлалаа. За Батга галаа. Одоо ингэж чиний данс одоо ингэж тавилгаан болоод одоо энэ хохирчийн одоо энэ гэр бүлийн одоо энэ данс болоод ингэж өнөөдрийн лайв дээр ингэ тавигдаж шүү дээ. Одоо тэгэхээр энийг бол хуулийн өрөөнд одоо зөвшөөрсөн гэсэн үг үү? Эсвэл одоо ингэ дураараа тавьж байгаа юм уу? Яаж байгаа юм? Үн чи хуульсаад байх юм байхгүй шүү дээ. За Бид нар ингээд нэгдээд ард түмтэй нэгдээд энэ залууд орхоронтой болгоод өчи 2 охинтой л гэл явж байгаа. Түүнээс одоо өмгөөлөгч нь байна тийм ээ. Би өөрийнхөө дансыг тавьсангүй тийм ээ. Одоо ингээд хэцүү байгаа энэ одоо сайхан монгол залуудаа 2 охинд нь орон байртай болгочихъя гэл одоо дүүгийн дансыг тавьж байгаа. Тэгэд одоо би сүүлд тэр одоо дүүгийн дансыг тавиад ирээл оруулсан чи идж ууж ийн гэдэг. Миний данс биш байхгүй. Энэ үний дансанд орж байгаа. Энэ үнд буян болж байгаа. Тий. одоо зүгээр нэг юм зүгээр асууж болох уу? Энэ дансанд одоо орж байгаа энэ мөнгөний мэдээллийг одоо ард түмэнд хэрхэн одоо зөв талаас нь мэдээлэх үү? Энийг яаж одоо хэлэх үү? Чи одоо өдөр тутамдаа лайв хийгээд одоо эдэн дөрөв цуглаж ийн одоо энэ миний дөө байрны мөнгө хүрсэн үү гэдээ яриад явах юм уу? Яах юм? Найз нь бол одоо тэгж их явахгүй. Одоо ингээд таны дагагч нар Монголын ард түмэн тийм ээ. Одоо ингээд энэ залуу туслана. За энэ дүү маань харин надаа за галаахаа түдэн дүүрэг боллоо гэж хэлвэл би цааш нь ингээд уламжлаад өгье тийм ээ. Таач гэсэн ялгаа байхгүй тэгээд уламжлаад өгчих тийм ээ. Facebook орчиндоо. Тий тэгэл болоо. Төгнөөс дансны мэдээлэл би мэдэхгүй та мэдэхгүй шүү дээ. Наа чи нөгөө дүүгийн данс л явж байгаа. Тий. За тэгэхээр бол мэдээж манай Сувдан хоёрыг маань бол одоо ард толныхоо буян гişгийг тийм ээ одоо нээлттэйгээр за ах дүүс минь одоо ийм боллоо. Одоо миний хувьд одоо нэг өрөө байрсан жоо тийм ээ. Одоо өөр хашаа байсан санжоо ямар ч үсэн гэдэг одоо миний хувьд бол одоо ийм байдалтай байна шүү гэдгээд бол өөр чинь мэдэгдээд бидэнд мэдэгдээд бид нар бол цаашаа ард олондоо ингээд уламжлаад явах юм байна гэж ойлголоо. Тий. Амаргүй дуучин. За. За. Өөрийнхөө одоо үзэл бодол санаа бодлыг мэдээ би сухалцаач ээ. За ерөнхийдөө бол одоо жоо би чанга ярив. За. Ерөнхийдөө бол айгүй харамсалтай л одоо зүйл болж байна. Одоо миний Монголд ийм аимшиг хэрэг гардаг гэдэг тэгэхээр одоо бараг нөлөөс гармаар санагдаж байна яг үндэ бол. Тийм болохоор одоо удахгүй бас цагаан сар болох гэж байна. Тэгээ манай Монгол ард түмэн маань одоо цагаан сарч нэг ямар зүйл бэлгшээ төлөвлөдөө бид ч одоо бие биендээ сайхан туслан, бие биендээ аз жаргал бэлэглэн, бие бинийгээ баярлуулна, аав ээж ах дүү нар дээрээ очино. Тэгээд хүн болгон гоё гэр бүлээ аав ээжтэйгээ золгоно, ах дүү нар дээрээ уулзсан. Тог тасарчлаа шүү дээ. Утасныхаа гэрлийг асууж байгаа. Галаа. Утасны гэрлийг асуудаа. Ингээд барих юм уу? За. За бариад. Тийм одоо ингээд Монгол улсын маань ингээд сайхан баяр болох гэж байна шүү дээ. Тэгэхээр одоо ингээд Яаж байгаарай. Одоо ороод ирэх байхаа. Wi-Fi байхгүй. За.
Тэгсэн ч гэсэн орж ирэн шүү дээ. Явж байна. Бид нэр дата ажиллаж байгаа учраас за явж гин. Тэгээд одоо ингээд одоо өөрөө чи ингэдгийг найз үзчихнэ. Хойгагийн маань одоо ингээд ийм хэцүү ингээд гэр бүлийн асуудал ийм харамсалтай зүйл болж байгаад нь одоо ингээд би бас энэ сайн үсэнд нэгдэх ёстой гэдэг үднээс галаахаа одоо урилгаар гэж хэлсэн зүг баг тий. Ингээд гоё бас зүрх сэтгэлээрээ өөрийнхөө дуу хоолойгоороо ингээд хамтдаа байхыг хүссэн. Тэгээд монголчууд та бүхнийг одоо мэдээж би бол сайхан дэмжээ, сайхан одоо энэ бидний ажил бол ингээд сайхан бүтэн гэдэгт бол итгэлтэй байна. Тэгэхээр жирийн иргэд гэхээс илүү сайхан том компаниуд байна шүү дээ тий. Сайхан амжилттай явж байгаа том бизнесмэнүүд байна. Тэд нар маань бас энэ сайн үсээ энэ цагаан сар маань болж байна. Баярыгаа гоё ингээд бүгдээрээ яг энэ баярынхаа уур амьсгалаар бүгдээрээ энэ хуйгаа гэдэг залуудаа сайхан дэмжээд тэгээд түрүүн одоо хоёр ахын хэлснээр хэцүү шүү дээ тийм зүйл болцсон газар амьдрын гэдэг чинь. За хуйгаа маань яг хөө насанд хүрсэн одоо бас тодорхой хэмжээний бие удирдаад өөрийн сэтгэл санаагаа бас нэг жоохон барьсгээд явах боломж нь байгаа. Гол нь тэр нэг жоох охин байгаад байгаа. Ард түмнийг би тэрийг л их бодоосаа гэж бодож байна. Тэгээд тэр талаас нь бүгдээрээ дээгийнхаа хэлдгээр 5 гэхгүй 10 гэхгүй мэдээж хүн болгон өөрөнгөсөө амьдралтай. Гэтэ сайхан өөрийнхөө зүрх сэтгэлийнхаа гарыг сунгаад бие биендээ сайхан туслаад монголчууд бид нар чинь цөөхөл юм чинь нэг гэж явах байх. Хин бидний юм. Баярлалаа миний. Тийм болохоор түмнийг сайхан нэгдээд би ч гэсэн 80-нд нэгдэж байна. Тэгээд галаахтаа бас юм сайхан зүйл хийгээд явдаг нь маш их баярлалаа. Өмнө тэр хүүхдүүдийн байр маяг гэхэд би бас нэг тодорхой хэмжээний зүйлүүд хоёлоо ярьж ирсэн тий. Тийм. Тэгэхээр одоо ингээд монголчууд бүгдээрээ сайхан цагаан сар болж байгаа юм чинь нэг нэгэндээ сайхан туслаад энэ Сувдууй гэдэг залууга гоё цагаан сараа гэдэг бас нэг хүмүүстэйгээ уулзах боломжийн нөхцөлийг бүрдүүлээд газ бүгдээрээ нэг сайхан байртай болгоод өгч хэлэх бодолтой байна. Баярлалаа. Мондөг тэр компани бас сайхан сэтгэлтэй хүмүүс байдаг шүү дээ. Нэрэл анги хамт олноороо тий. Тийм шүү дээ. Тэр одоо нөгөө Монгол 97, Монгол 2000 төгсөлтийнхэн тий. Одоо л та нарын одоо энэ гоё нэгдэл энэ бүгд одоо харагдаж шүү дээ. Монгол 97 өөр юу вэ? Зөндөө компаниуд байгаа шүү дээ. Ер нь бол манай монголч бизнес хийж байгаа том бизнесмэнүүд зөндөө л байна. Биш аа нөгөө нэг 10 жилийнхний Төгсөлтийн Монгол 97 тийм. юу вэ? Бодохоо. Би бас сайн мэдэхгүй нэ. Ямар ч төгсөлтийн одоо миний хувьд бол Монгол 97. Монгол тэгээд лайв үзэж байгаа хүмүүс өөрсдөө мэдчихэж байгаа байлгүй дээ. Тэгээд тэр одоо нэгдэлт байдаг, тэр компани дотор байдаг хүмүүс нь ч гэсэн одоо энэ лайв дотор байж магадгүй шүү дээ. Тэгээд нэгдээрээ бүгдээрээ сайхан 5-10 гэхгүй бүгдээрээ зөвхөн дансан бичсэн байгаа. Тэгээд Сувдууй гэдэг бүгдээр сайхан тусцгаая. Урлагийнхныгаа ч гэсэн уриалж байна. Спортынхныгаа ч гэсэн уриалж байна. За тэгээд бизнесмэнүүд маань ороод ирээсээ улс төрийнхнийг ч гэсэн уриалж байна. Улс төр хэрүүл маргаан фэйсбүүкээр илт бусын юм ярьж би бинийгээ муулж болохгүй байх бүтгүй байх гэх ярихаасаа илүүтэй бүгдээрээ нэг нэгэндээ сайхан туслаад энэ Сувдууй гэдэг залуу бүгдээрээ сайхан байртай болгочих. Бид нар заавал тэдүү өрөө мэдүү өрөө гэвгүй шүү дээ. Байртай болгоё. Нэг өрөө байсан ч гэсэн хамаагүй гэдэг байгаа шүү. Тийм бол цагаан сараас өмнө язуулж юу. За баярлалаа. За өнөөдрийн лайвын хамгийн одоо гол чухал одоо хүн болох Сувдууйгаа за юуны төрөнд одоо амар мэндийг мэдчилээ одоо Монгол ёсороо тийм ээ их сайхан нэртэй юм байна Сувдууй. Тэгээд хүн бол нэрнээсээ л танигддаг штэ. Одоо тийм сайхан өр зөөлөн агаад тэр гоё ир зориг одоо чи бол Монголын нийгмийг